Сэтгүүлч гэдэг нэг тийм тун хэцүү ёстой нөгөө хэлдгээр амаргүй мэрэгжил юм шиг байна. Тийм учраас хэвлэн нийтлэх хэрэгчлөөг сайтар хамгааж бас хангаж өгөх юм одоо зайлшгүй шаардлагатай. Энэ бол одоо редакц юм аа, энэ бол сэтгүүлч юм аа, энэ бол одоо вебсайт юм аа, энэ бол пэйж хуудас юм аа гэдгийг ямар нэгэн байдлаар одоо төрийн байгууллага ялгаж ямар нэгэн байдлаар одоо тусгай зөвлөл өгдөг байж боломжгүй. Энийг бол мэрэгжлийн холбоо, мэрэгжлийн байгууллага нь олгох хэрэгтэй. Бас нөгөө талаасаа манай маш олон гишүүд өгөнд гарч ийн улсын төсөв суусан төрийн байгууллага болон яам тамийн газруудын өөрсдөө сурчлан таниулах ажлыг тухайн бүх төрийн байгууллагын хэвлэлийн албан нэртэй одоо хилцэж бүтэц зохион байгуулалтанд оруулдаг. Тийм учраас Монголд өнөөдөр хамгийн их явж байгаа мэдээлэл дандаа улс төрийн мэдээлэл байгаа. Ягаад гэвэл энэ өөрөө төсөв мөнгөтэй холбоотой. Мөн бас энэ тухайн одоо бүх төрийн байгууллага бүх төрийн өмчт компаниуд бүр их хурлын дэргэдэх харьяа байгууллагууд бол өөртөө хэвлэлийн албаар 3-4 хүнтэй нэг рил хийдэг, нэг хүнтэй, нэг сэтгүүлчтэй, нэг видео контентертэй, тэрийгэ төгөөдөг хүнтэй гэдэг ингээд маш том юм бүтцүүтэй бий болсон. Тэгээ энэ өөрөө юм одоо төсөв цуусан хөрөнгийг ингээ хойролдог зохион байгуулалтын хэлбэр рүү орчод байгаа юм аа. Тэгэхээр энийг бас болох хэрэгтэй. Ерөнхий сайдын улсын хурлын дарга гурыг хөлөмжөрч болж байна. Ягаад бол гадаад улс орнд улс орноо төлөвлөдөг ажил хийдэг гэдэг зарчмаар бол энийг болж байна. Тэгэхээр ийм зүйлүүдийг бас болох хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ хэвлэлийн албад дагаад маш үнэтэй зургийн аппарат, маш үнэтэй тоног төхөр хэмжээд мэрэгжлийн редакцуудтайгаа ингээд манай төрийн байгууллагууд өөрсдөө өрсөлдөөд эхэлдэг. Өөрсдөө контент хийдэг болчдөг, өрсөлддөг. Тэгээ өөрсдөө хийсэн контент бэлдсэн мэдээгээ хэвлэн нийтлэх хэвлэлийн сайтуудаар уг дуугүй А Б-гүү ямар ч өөрчлөлтөөр гаргуулах гэж ингээд оролддог. Тэгээ өөрөө ингээд энэ хэвлэн одоо хэвлэл мэдээллийн байгууллагч өөрөө бидний яриад улс төрөөс амар ингээд хараат болцоод байна л да. Тэгэхээр хараат болж байгаа асуудлыг нэг талаас нь одоо санхүүгийн шийдэх одоо асуудлууд үүснэ. Яаж үүсэх вэ гэхээр бүгдээрээ одоо нэг жишээ авъя. YouTube хуудсан дээр өөрийн бичлэгүүд оруулаад хандлтын доогоор тэр дундуур явсан рекламын дундаар тухайн хүмүүс одоо санхүүждэг. Яг үүнтэй адилхан одоо Монголын аль нэг вебсайтын хийсэн видео контентыг 1 саяас дээш хүмүүс үзсэн тохиолдлууд бол манад маш олон байгаа. Тэр дундуур бид нар байнга реклам үздэг. Тэгэхээр энэ вебсайтуудын манай хэвлэл мэдээллийн байгууллагууд редакцуудын хийсэн контентуудын дундуур явж байгаа рекламын орлогоос яг YouTube шиг Facebook-ээс X-ээс манай энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд орлогоос хуваалцдаг болох хэрэгтэй. Захин мөрөгжлийн яам энэ талаар Facebook-тэй X-тэй одоо уулзлах шаардлагатай. Тэгжээж бас тодорхой хэмжээний санхүүгийн одоо их усрал одоо нэмэлт одоо их усрыг бид нар бүрдүүлнэ. За ер нь бол энэ хуулийн төслийн өөрөө гол их сурвалжинд өөрөө одоо энэ хуулийн төслийн гол зорилго нь өөрөө их сурвалжаа нууцлах гэж ойлгосон. Тэгээ тэрний хүрээнд бид нар ярьж гин гэж ойлгож байгаа. Гэтэл одоо энэ хуулийн 11-4-т жишээ нь 11-4-т өгсөн байгаа хөр хэвлэл мэдээллийн байгууллага энэ хуулийн 6-гийн 5 заасны дагуу хийгдэж байгаа нийтлэл нэвтрүүлэг захиалгад эсвэл төлбөртэй болохыг тодорхой илэрхийлэх тэмдэглээ хэрэглэнэ. Энэ одоо угаасаа банк хэрэглэж байгаа шүү дээ. Төлбөртэй бол төлбөртэй, захиалгатай бол захиалгатайгаа тавигдчихдаг. Тэгээ үүнийхээ араас төлбөр төлсөн этгээдийн нэрийг дуртана гэж байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг их сурвалжууд одоо нууцлах гэдэг асуудалтайгаа их зөрчилдөн заалт болчиход байгаа. Ягаад тэр энэ 6-гийн 5 дээр чин төрийн байгууллагын асуудлыг дурдчихад байна шүү дээ, тий. Тэгэхээр ийм байгаа. За тэгээд мэдээж энэ их сурвалжаа нууцлахаас гадна мэдээж илт худал мэдээллийг гэдэг асуудлыг бас эрүүгийн хуулиар шийдэхэд гэж болохгүй. Мөн бас энэ эрүүгийн хуулийн 13-14-оор сэтгүүлчдийг шийдэхэд гэж болохгүй. Тэгэхгүй бол юу болж ийнө гэхээр өнөөдөр нэг хүн их сурвалжаа нууцлаад нэг сэтгүүлч өөрийнхөө одоо редакцтер вебсайт дээр ч юм уу мэдээлэл байрлуулахыг цагдаагийн байгууллагаас дууддаг. Тэр сэтгүүлчийн зориг хүслийг мохоодог. Мэргэжлэрээ ажиллах хүсэл эрмэлзлийг байхгүй болгодог. За шийдвэрийг шүнд 1 минут нэмж өгье. Тэгээ эрүүгийн хуулийн 13-14-оор сэтгүүлчлэг дуудаад цагдаагийн байгууллагын үдэнд тэр сэтгүүлчийг 1-2 жил хүртэл суулгасан тохиолдлууд бас байдаг. Өглөө болгон дууддаг, асуудал асууж байгаа нэрээр тэгээ залхаан цэрлүүлдэг, урам зориг нь мохоодог, энэ мэргэжлэр ажиллах ямар сонирхолгүй болгодог. Тэгээд бас ийм асуудлууд байна. Тэгэхээр энэ бүгдийг бас ингээд нэг бүрчлэн бид нар хөөцлөх хэрэгтэй. Ер нь бол яг хуу илт одоо өмнө самуун дуруу татсан үндэсний аюулгүй байдал одоо ностой нөлөөлөхүүл хуурж мэдээлэл тараасан энэ төр бол эрүүгийн хуулиар явах нь зөв. Гэхдээ ийм хуулиар ерөнхий байдлаар сэтгүүлчдийг залхаан цэрлүүлдэг ийм ажлыг бас байж болохгүй. Тэгээд энэ захин мөрөгжлийн яам засгийн газраас өргөсөн учраас би цааны асууж ирсэн. Захин мөрөгжлийн яам энэ одоо Facebook X зэргүүттэй уулзаад энэ манай видео контент үйлдвэрлэж байгаа энэ редакцуудын дундуур явж байгаа рекламаас одоо борлуулалтын орлого
хуваах боломжийг бүрдүүлж өгвөл бид нар бас нэмэлт одоо нэг санхүүгийн их үүсвэртэй болно. Тэгээд санхүүгийн их үүсвэр нь олон талтай байж л улс төрөөс хараад бас болно. За. Оюун сахны алтан гэрэл сайд хариулт өгье. За, төрийн байгууллагаас мөнгө төлж байгаа бол тэр их сурвалж энэ төр хамгаалагдахгүй ер нь төвчхөндөө. Төрөөс мөнгө гараад тийшээгээ төлбөртөө явж байгаа бол тэр төлбөртөө гэдгээ бичиж тэг хэн ямар байгууллагаас энэ мөнгийг төлөөд гаргаж байгаа гэдгийг ил тод байлгая л гэсэн. Яагаад гэвэл төрийн байгууллагаас тэгж явах тохиолдолд сонгон шалгаруулалт зарлана төрийн өмчт компаниудаас татвар төлөгчдийн мөнгө учраас. Харин сэтгүүл зүйн өөрийнх нь бүтээл 90 сурвалжлах сэтгүүл зүй байдаг юм уу? Асуудал хүндсэн сэтгүүл зүйч байдаг юм уу? Редакц өөрөө сэтгүүлч өөрөө хийж байгаа бүтээл дээр их сурвалж хамгаалагдана. Төрийн байгууллага бол мөнгө зарахтаа ил тод зар тэр зарсан юмыг мөнгөөр үзүүлж байгаа гэдгээч ил тод олон нийтэд тайлгна гэдэг зарчмаар явж байгаа шүү. Тийм ялгаатай гэдэг хэлье. За эрүүгийн 13-ын 14 гэдэг зүйл залттай холбоотой илт худал мэдээлэл тарахтай холбоотой маш их хэмжээний хэлэлцүүлэг гомдол яг энэ хуулийн төслийн хэлэлцүүлэг хийж яхад явсан. За яадгүй гэхлээр ирээд илт худал мэдээлэл тарах гэдэг нэг ийм ерөнхий зүйлтэй ирээд асуудаг. За сэтгүүлчийг дуудаад асуун. Та энэ дээр ингэж мэдээлсэн байна. Гэхдээ наа чинь бол нэг ийм жоохон эндүүрэл, ийм жоохон ташаарл гарсан гэдгийг ерөөсөө авч хэлцэхгүй. Хамгийн алдартай жишээ 15 удаа гадаад явсан гэж гүтгсэн чинь 13 удаа явсан гэдэг энэ жишээ болчиход байгаа. Гэтэл эн чинь сэтгүүлчүүд өөр эндүүрэл байж болдог. Ташаарл байж болно. Андуурсан байж болно. Хэн нэгэн хүнийг одоо юу гэдэг өөр хүнтэй явсан гэхэд тэр тухайн бичигдэж байгаа хүн биш байж болно. Андуурч болно. Гэтэл энийн тодорхойлоогүй улмаас эрүүгийн хуулийн энэ зүйл маань ерөнхий улмаас ямар нэг байдлаар бодолт байдалтай нийцэхгүй бол худал мэдээллийн ангилд орчод. Тэгэхээр энэ хуулийн төслийн агуулга бол энэ эрүүг хуулийн 13 14-т яаж уялдаад байгаа вэ гэвэл илт хууль худал мэдээлэл гэж ийм зүйлийг хэлнэ гэж бүр наривчлаад оруулж өгч байгаа. За ташаа мэдээлэл гэдэг нь болохоор ингээд бусдын сэтгэл санаа бие махбод хуулийн этгээд өгүүлж тохирол учруулах зорилгогүй. Гэхдээ түгээсэн бодолтой нийцэхгүй гэдгийг эсвэл сэтгүүлч мдээгүй. Эсвэл мэдэх боломжгүй алдаатай мэдээлэл баримтсэлтийг ташаа мэдээлэл гийа. Энийг эрүүгийн хуулиар ингэж байцаахгүй гэж. Илт худал мэдээлэл гэдэг нь хүн хуулийн этгээд улс оронд санаатайгаар тохирол учруулах зорилгоор түгээсэн ор үндэслэхгүй худал мэдээлэл баримтсэлтийг хэлье л гэж. Өөрөөр хэлэх юм бол энэ хуулийн төсөл батлагдах юм бол энэ зүйл заалтын доор, энэ шөхөр дор, энэ эндүүрсэн, ташаарсан сэтгүүлчид таны хэлж байгаа тэр цагдаагийн үдийг сахидаг, олон хоног өнгөрүүлдэг, ийм байдалд ордог. Энэ байдлаас нь бид нар аварч хамгаалъя л гэж энэ илт худал мэдээлэл гэдгийг оруулсан юм. Хэрвээ эрүүгийн хуульд илт худал мэдээлэл орох гэдэг энэ гэмтэрэг огт байхгүй гэж хууль тогтоогчд үзвэл тэр тэгээ байхгүй болох бах. Харин эндүүрэл ташаарлыг ингэж